захирал, хичээн chairman, авиатууд, соёл урлаг спортын алдартнууд, мэрэгж Спортын, урлагийн олон төрөл. Мал эмнэлгийн холбооны ерөнхийлөгч, мал эмнэлгийн ерөнхийлөгч хөдөө аж ахуйн, за ингээд хөдөө аж ахуйн их сургуулийн сургалтын материал аваач. За, волейболын Энэхүү амлалт миний хувьд эрдэмтэн багш профессоруудынхаа өмнөөс амлаж би бусад их сургуулиудад түгээн дэлгэрүүлэх ажлыг зохион байгуулж байна. Сургуулийн захиргаанаас энэ хөтөлбөртөө 500 сая төгрөгийн санхүүжилт хувийн захирал Долонгор Энэ эрдэмтэд мэрэг дээрээ үйл ажиллагаагаараа Бүрэлдэхүүний 5 6 сургууль. Хөдөө аж ахуйн их сургуулийн агроэкологийн сургуулийн мал аж ахуйн биотехнологийн сургуулийн захирал Баатар Цогтой, инженер технологийн сургуулийн захирал Энхбаяр. За, хөдөө аж ахуйн сургуулийн сургууль зэрэгэлсэн 4 жил суралцаад төгссөн оюутан маань гарангуутаа өөрийнхөө эзэмшсэн боловсрлоороо ажлын байртай болоосоо л гэдэг ийм одоо зүйлийг хүсдэг. За, өнөөдрийн нээлтийн ёслолын ажиллагаа нь Эрхэм хүндэт Монгол Улсын их хурлын дарга Эян Энхболд болон бусад гадаад дотоодын зочид төлөөлөгчдөө. Сайн байцгаана уу, оюутан залуусаа. Сайн байцгаана. Эрхэм хүндэт зочдоо, эрхэмсэг ноёд хадагтай нараа.